хүүхдийн сургуулийн талаар ээжүүд маань зөндөө асуужээ. Аавд маань Австралийн тий. Австралийн сургуулийн талаар яадаг вэ? Хэдэн төгрөгийн төлбөртэй вэ? Тэдэн настай хүүхдээ аавч юу цэцэрлэгт орох уу? Хэдэн төгрөгийн төлбөртэй байдаг вэ? Танах яадаг вэ? Өөрсдийнхөө нөхцөл байдлыг танилцуулаач гэсэн. Тэгэхээр энэ асуултанд бид хоёр хариулахар шийдлээ. Мэн сайн мэдтэй. Та дэсэ зөндөө олон мессеж явлаа. Би амьдралдаа хизээч тийм их олон мессеж авч байгаагүй. Амар гоё юм лээ. Тэгээ маш их баярлалаа. Маш олон хүмүүс урмын үг бичсэн. Тэгээд хувийн мессеж ирчихсэн хүмүүс маш олон хүмүс бичсэн байгаа. Тэгээд аяны удаагийнхаа дугаарыг яаж хийхэр уусан мэд дугаар влог амар нэвтрүүлэг бол. За энэ удаагийн влогоор болохоо тэр олон мессеж бичсэн хүмүүсийн асуултанд хариулт одоо жоохон ч гэсэн хариулахаар бэлдсэн байгаа. Нилээ олон давхцсан асуултанд нь хариулахаар шийдсэн байгаа. Тэгэхээр энэ бит өөрт арай ойрхон юм уу гэж бодоод энэ асуултыг хамгийн эхлээд хариулъя гэж бодсон. Ийм гэж битэр энэ дээр нэг хэдэн асуултууд тавьсан байгаа шүү дээ. А тийм тэгэж яриад байгаа юм шүү дээ. Гэхдээ энэ бол зөвхөн одоо бит өрийн одоо хувийн ажиллагаа сурмлуулсан мэдлэг мэдээлэл байгаа. Дээрэс нь одоо энэ Австрали улсын мууж болгон өөр өөр хуультай өөр өөр байдаг. Зөвхөн энэ бол Сидней хотынх шүү гэдэг бас. Тэгээ наасаа ирэхж байгаа сонирхж байгаа. Тэ төлөвлөж байгаа. Эсвэл дөнгөж ирсэн хүүхдээ одоо сургуульд оруулахар бэлтэж байгаа хүмүүс байх юм бол магадгүй энэ одоо влог маань та хэдэ жоохон ч гэсэн тус болно. Аль хэдийн хүүхдээ сургуульд оруулсан хүмүүс байсан ч гэсэн влогийн төгсгөл бонус тип байгаа. Тэгээ зөвлөгөө байгаа. Тэрний юу гэхээр өөрчлөж гэсэн тэр. Тэр нь болохоор юу гэхээр хүүхдээ 300 хүртэл долларын одоо сургалтанд өнгөө сургах боломж байдаг. Тэрийг бас энд байгаа. Бас энийг олж мэддэг хүмүүс байх юм бол тэр хүмүүстээ бас зөвлөгөө олгож өгнө шүү. Тэгээд хэрвээ энийг мэдхийг хүсч байвал манай блогийг дуустал үзээрэй. Одоо Монголоос юм уу эсвэл өөр гадаад орноос Австралид ирээд хүүхдээ бүртгүүлэхэд сургууль бүртгүүлэхэд юуг анхаарах вэ? Танд юу хэрэгтэй болох вэ? Тэ одооноос юу бэлдэх вэ? Ирээд ирнэ ямар хүн нөхцөл байдал байна гэж ямар хүлээлттэй байх вэ? Тэр талаар ингээд бэлдсэн байгаа. Хамгийн чухал нь болохоор нөгөө ягаан дэвтэр байдаг шүү дээ. Тэгээ вакцины хийлгэсэн хүүхдийн ягаан дэвтэр байдаг Монголд бол тэр дэвтрээ заавал авшаараа. Тэгээд орчуулахтай орчуулаад аваад ирвэл маш сайн. Ягаад гэхээр сургуульд ороход чинь сургууль цаанаас чинь тэр вакцины хийлгэсэн хэсгийг шалгадаг. Дутуу вакцины байх юм бол GPU буюу өрхийн эмнэлэгт очиж үзүүлээд дутуу вакциныудаа нөхөж хийлгээд тэгээд сургуульд Монгол төвдөө тэр юугаа бас нэг тодорхойлт авчирч болдсон юм шиг үлээ. Тийм. Монголоос авчирч болдсон юм шиг үлээ. Тэгэхээр танаа хүүхд чинь 4 настай болвол эндхийн прескул буюу бэлтгэл ангид явдаг. Тэр нь болохоор 7 хоногийн 2 өдөр, 3 өдөр явдаг. Эхний 7 хоног 2 явлаа гэхэд дараагийн 7 хоног 3. 14 хоногтой 5 удаа. 14 хоногтой 5 удаа явдаг. Ягаад гэвэл энд ерөнхийдөө хүүхдийг миний ойлгосноор бол нэг тасгаад байгаа мó л гэж ойлгосон. Өглөө 9-өөс 3 хүртэл юм уу? Эсвэл 9:30-аас юм уу? 3:30 хүртэл юм уу? Яг тэгж л явдаг. Тэгэл ээж аав нь ирж аваа л яваал өргөж өгөөл тэгдэг. Тэгээд 4 настай багчаа. 4-өөс өмнөх настай хүүхдүүд яах вэ гэхээр дэйкер буюу хүүхдэд өмжүүлэх харах хардаг цэцэрлэг шиг юм дүүдэг. Тэр нь болохоор хүүхд чинь бага байх тусмаа л үнэтэй байна. 100 хэдэн доллар өдрийн шүү дээ. Нэг өдрийн 100 гаруй долларын үнэтэй байна. Тэгэл нас нь жоохон өсөх тус 3-4 болоод ирэнгүүт 70-90 тэгэл янз бүр. Яг тогтсон хүн болохгүй цэцэрлэг мэтэрлэг тэр тухайн хүн сургуулаасаа хамаарна. Тэгэхээр яг тэр яг тогтсон хүний нь бол битэр мэдгүй. Яг маа найз бол нэг 100 гаруй долллараар өгчихсэн. 5 настаас нь болохоор kindergarten гэж эхэлдэг. Kindergarten нь болохоор яг л яг бэлтгэл анги 5 өдөр явна. 7 хоног 5 өдөр явна. Тэгээд нэг ABCD заагаад нэг амар хэм бол заахгүй. Тэгээд тоглоц хийгээл нэг жоохон өсөг мөсөг нэг хит доторч юм дээ нэг тоолуулаад тэгээд ерөөс тоглоулаад л ичдэм билүү. Манай хүүхдөд гэрийн даалгавар мал уушинд хийчих яваа.
жоохон бичих мэт нөгөө юу шиг монгол шиг нөгөө үсгийн заага дүнгүүд үсгийн холбоолж уншлаад аа баава гэж ингэж уншдгөө ерөөсөө шүүд үг үгээр нь явчихдаг юм билээ. Жишээлбэл dad гэх юм бол dad гэж уншуулахгүйгээр шууд dad гэдэг үгийг ингэж бичнэ, mother гэдэг үгийг ингэж бичнэ. Тэгээд шууд ингэж уншаад явчихдаг юм билээ. Тэгээд мэдэн шууд автоматар цэжлүүлээд тэгээд тэр манай монголын одоо сурах арга барилаас өөр магадгүй хэлний явцлагч үү гэдэг юм уу те. Тийм байд юм билээ шүү. Харин тийм бид нэр болохоо бид хоёр англи мэдхгүй тэгж заах гам үсгийн заагаа уншуулах га те. Тэгж сурдгүй юм билээ. 6 настаас яг 1-р анги эхлэн тэр нь бас 7-5 өдөр явна. Бас цаг нь адилхан айл айл нь бүгд цаг нь адилхан. 9-3 мөн 30-3 орчих. Тэгээд манай хүүхдөд одоо 1-р анги 6 настай тэгээ явж байгаа. Тэгээд манай хүүхдүүд бол нэг даалгавар маалгавар гэж өгөөд нэг зоогод байдаг. Нэг аппликейшн байдаг. Тэр аппликейшн дээр нь болохоор математик, англи хэлний нэг тийм хоёр аппликейшн байдаг. Тэгэл тэрэн дээр нэг 7,000 оноо ч юм уу зөвлөлөөд болоо. Тэр нь бараг л тоглоом. Тоглоом тоглоод ерөнхийдөө ерөөсөө тийм хүүхдийг тийм хичээл хийж байгаа юм шиг тийм мэдрэмж төрүүлдэг. Тийм. Тэрийг өөр аягүй дуртай байдаг. Өөр нэг гэрийн даалгавар одоо өгч байгаа. Тэр нь болохоор гэртээ математиктэр юу их өгөхээр гэртээ нэг бол 3-аар эскейп хийж одоо өсөргөж тоол. А 5-аар нэг тийм хийгээрээ гэрийнхэнтэйгээ аахаа ээжийнхээ ажил туслаараа аяа шингуу угаагаараа ороо ураагаараа гой дуу тавиад хамтдаа бүжиглээрэй гэсэн ийм их үл даалгавар байдаг. Тэгээ би бол ихлэд их гайхчихсан. Гэхдээ надад бол нөгөө нэлэх хүүхдтэй болохоор надад бол юм их дарамт багтай. Тэгээ энэ нь бас их зүгээр юм шиг санагдсан. Яа тэгэхээр хүүхд нь маань ерөөсөө нэг тийм хичээлээс болж стресс орохгүй сургуультай явах дуртай. Тэгээд зүгээр л ерөөхдөө яах вэ? Ингээд ханалахад яаж ханалах вэ? Хүүхд төвтгөд яах вэ? Ерөөхдөө юм нэг хүн болох талаас нь илүү заа дэмшиг надад санагц. Айгүй хөөрхөн хүн сэтгэл тавих яах вэ? Яаж өвдвөл ингэх вэ? Хэрвээ ян бүрийн хэрэг гарвал яах вэ? Хэдрүү залах вэ? Нэг тиймэрхүү юм л заадаг. Ерөөс нь хичээл хийхээс илүү нэг амьдрах ухаан ч юм уу нэг тиймэрхүү орчиндөө тасах гэдгийг л заа дэмшиг надад санагцсан. Дараагийн зүйл маань сургуулийн төлбөр. За тэгээд хүүхдээ сургуульд өгнө гэхээр хамгийн түрүү одоо ямар үнэтэй байгаа бол тэ энэ өртөг өндөртэй оронд одоо нэлээд үнэтэй болоо гэж бодож байгаа. Та зөв бодсон байна. За нилээ өртөг өндөртэй. А юунаас хамаарах вэ гэхээр амьдарч байгаа газараас хамаарна. А мөн өөрөд нь одоо байгаа визний төрлөөс хамаардаг байгаа. За хэлний бэлтгэл коллеж энэ төр бол өндөр, а бакалавр, мастер, доктор болоод ирэх юм бол баг, докторийнх бүр өнгөч юм уу те. Ингээд янз бүр хамаарна. Сиднейд бол те ч юм уу хөдөө жоохон зайд жижиг хотод бол өнгөө хэмтхэн ч юм уу ийм байдаг байгаа. За жишээлбэл бит хоёр мастертаа сурж явах үед болохоор 5,600 доллар. Агүй 6,000. 6,000 бол уул нь бол 12,000 доллар нэг жилийн. Тэгээд мастер сурж байгаа болохоор 50% хөнгөлөөд 6,000 болдог тийм ээ. А одоо бол бид тээр мастерал төгссөн ажиллах эрхийнхаа визэн дээр амьдарч байгаа. Тэр маань болохоор хэдий төлөв 5,200 энтер байдаг гэсэн. Одоо өсөөд 5,600 болж байгаа. Дараа жилээс тийм. Бид хоёрын одоо визэн дээр болохоор арай жоохон хямдардаг. Гэтэл яг л Монголтой айлах юм эх жил эх тусмал жоохон юм өсөөд байрны үн сургалтын төлбөр жоохон өсөөд байгаа. Тэгээ хэрвээ та коллеж юм уу хэлний мэтгэл сурдаг бол энэ 12,000-аас одоо юу гэдэг нь 20% хөнгөлөгддөг баха. 9,800 шүлөө нэг тийм их төлдөг. Тэгээ хэлний бэлтгэл коллеж. А мастер бол та 50% хөнгөлөгдөн шүү дээ. Ягаад гэвэл мастерын төлбөр өндөр учраас. А коллеж бол хэлний бэлтгэлийн төлбөр болохоор арай бага учраас эднийх цаанаасаа бодлогороо ерөнхийдөө зөвхөн юм шиг яаж хийж байгаа мөнгөийг салгаж аавна гэж байгаа. Тэгээд яаж хийж байгаа салгана. Эсвэл их сургуулиар дамжуулж авах уу, коллежид дамжуулах уу, эсвэл 10 жилээр дамжуулж авах уу? Тэгээд ер нь бол тийм шүү. Ер нь мөнгө яг сурж явах хугацаанд бол бид ер нь хоёулаа ажиллаж байхдаа ч гэсэн ер нь мөнгө их ураагагүй. Яг төлбөрөө хоёр хүүгийнхээ төлбөр, нөхрийнхээ төлбөрийг төлөөл ерөнхийдөө тэгэл таардаг гэсэн. Одооноос арай ойд шүнтэй амьдарч байгаа. Таачин хэд буруу молж гоо. Тэгээ хайр өргөд байгаа шүү дээ. Энэ нөгөө нэг өрх гэрийн тоолдгоор ирсэн яг 3 хүн нэг ойд ингээл явж илээ нөгөө.
За тэгээд Австралийн нөгөө хичээлийн жил нь болохоор 2 сараас эхэлдэг те. Монголд бол 9 сараас эхэлдэг. Энд бол 2 сараас эхэлнэ. Тэгээд төлбөрийг бол 2 хувааж тавьдаг. 2 сарынхыг бол нэг 12 1 сар төлжсэн санагдаад байна. Тэгээд дараагийнхын ч гэсэн 1 2 сарын өмнө үржил төлөх байгаа. Аа за тэгээд дөнгөж ирээд одоо хүүхдээ бүртгүүлэх хүмүүс юу вэ гэхээр энд Temporary Resident Program гэж байдаг. Энэ нь болохоор төр орсон суугчийн програм гэдэг. Тэрэнд нь болохоор аппликейшн эхлээд тэндээ аппликейшнаа явуулна. Хүүхдийнхээ мэдээлэл, өөрийнхөө мэдээлэл. Энэ нь болохоор сургуулийн аппликейшнаас бас тустай. За яг орох жагсаалт сургууль дээр очиж бас аппликейшнийг бүрдүүлнэ. А гэхдээ сургууль дээр очихдоо яг тэр иргэн тойрон тэ газар нь амьдрдаг гэдгээ батлахын тулд одоо юу гэдэг цахилгааны биел ч юм уу тэ эсвэл банкныхаа банк стейтмент банкны тодорхойлолт дээр байгаа гэрээ хаяг ч юм уу тэрийг авч очоод хаягаа баталгааж үзсэн шүү. Нөгөө сургууль дээр очихдоо бас нөгөө вакциныхаа дэвтрийг авч очих мартуу. За. Нөгөө хүүхдүүд манд сургууль дээр лаанч хийдэг. Өдрийн хоол өгдөг 2 удаа. Тэгээ тэрийг болохоор бид нар гэрээсээ бэлдээд явдаг. Аа эсвэл сургууль дээрээ бас баг мөнгөөр худалдаад аваад захиалчиж бас болно. А гэхдээ бол яг бид нар бол ихэн ихчлэн ээжүүд ер нь бэлдээ явуулдаг. Тэгээл нэг хүүхэн ким баг ч юм уу эсвэл нэг янз бүрийн чихэн агаад ч юм уу шин жорын юм хийж явуулна. Тэгээл заримдаа идэхгүй тэгээ энэ идчих бас 80 болно. Тэгээ дуртай юм айлгах хийгээд явуулвал идэн. Энд ер нь бол хүүхэн хүмүүс л одоо сургууль соёо ажилдаг гэлтгүй өөрсдийнхөө өдрийн хоолыг бэлдэж авч явдаг. Манай ажлууд ч гэсэн бүгдээрээ л ланчаа бэлдэж авч явдаг байгаа. Тэгээ яг ихэндээ жоохон төвөгтэй. Төвөгтэй. Битээс нөгөө солонгос тэмдэрч байхад бол хоол нь бүгд цаанаасаа өгдөг гэсэн бол одоо энд бол орой болго маргаашийнхаа хоолыг бэлддэг. Тэ тэгэл хүүхдс дээр ажилд явах гэж өнөнд тэ тэ яванд явах дасна. А би дассан байдаг байгаа. Би яг уу. Чи яг аа. Тэгэх юм бол байхгүй. Эдгээрээ эдэн. Тэгээд яг ерөнхийдөө одоо бол ерөөсөө нэг тиймэрхүү нэг зураг зурах тэгээл нэг жоохон жоох юм бичих. Тийм л юм юм хөөс тийм даалгавар. Цүнхэнд нь анагаад нэг дэвтэрч охих манай хөтэй. Тэр ланчаал авч байна. Тэгээд сургууль дээр номын цаанаас нь дэвтэр мэвтэр бүх юм цаанаасаа тэгээд өгчдөг. Тэрнийх амар. Тэгээд нэг мөнгө төгрөг ураагаад авахгүй. Дээрээс нь бас манай яг энэ байга сургууль бол ерөөсөө нэг баяр маяг тэмдэглэдэггүй. Янз бүрийн хувц нэр өмсөл уулын хуучин сургууль нь бол зөндөө тийм баяр тэмдэглэдэг хүүхдүүд их тустай байдаг гэсэн. Гэхдээ манай энэ сургууль ерөөсөө тэмдэглэдэггүй юм байна лээ. Тэгээ энэ сургууль тэгээ ер нь бол мөнгө урахгүй нэг талтай аягүй давааталтай. Тэгээ энэ сургууль бас аягүй аутизмтэй хүүхдүүд байдаг. Тийм нөхөрсөг сургууль юм шиг үлээ. Тэгээд тэр хүүхдүүдтэй ч гэсэн энэ хүүхдүүд нь ойлгодог. Бүр ингээд ойлгуулад өгсөн. Тэгээд тэдрэгээ хөтлөө. Тэднэр аягүй мундаг ярьж мэрээд аягүй гоё нийгэмшсэн. Тэгээ ямар ч ялгаа байхгүй. Гэхдээ багш нар нь болохоор ерөнхийдөөс ойлголч хэлдэг юм билээ. Тэр утгаараач тийм юм уу ерөнхийд ангид нэг 20 дүү хөт байхаас гадна нэг багштайгаас гадна дахиад нэг туслах багш яваад байх шиг байна. Яа тэр нэг уншлах мэдлэгтэй ч юм уу ачаал ихтэй өдөр нь заавал туслах багш ирдэг. Эдний сургууль нь нэг аппликейшн те тэгээд багштай шууд харцсан ийм байлаа. Одоо унж бүртгэм бол танаа хөт инээс ингэж унсан шүү гэж уцтдаж яриад юм өсгөөл бол шууд тэнд бичээд үлдээсэн байдаг. Тэгээд баян дүгн нь өнөөдөр ийм хичээлээ ингэ сайн хийсэн болохоор одоо шууд ингэ журнал нь бол ерөөсө бидэрт ийл үйж яддаг гэсэн үг. Оноо өгөн. Оноо өгөн. Тэгээд оноонууд нь ингэ нийлгэрэ нэг шагнал авах ч юм уу тиймэрхүү яддаг. Тэгээд бид нэр бас гэртэй байхдаа гэрийн даалгавраа сайн хийсэн бол бас оноо өгөөд тэгээд тэр нэг бас нэг шагнал болгоо тэрийн бас багш нь харж яддаг. Тэрний их зүгээр санагддаг. А тэгээд бас нэг юм анх нөгөө хүүхд чинь англи хэл мэдхгүй ирж байгаа шүү дээ тий. Тэгэхээр сургуулиуд ер нь бол одоо англи хэл мэдхгүй ирж байгаа хүүхдэд онцгойл нь одоо тусдаа хичээл ордог байгаа. Илүү англи хэлийг давтуулдаг тий. Тусдаа багш хүн гаргаад ингээд ажилдаг байгаа. Тэгэхээр хүүхд учраас маш хурдан англи хэлээ сурчдаг. Нэг мэдхэд л зүгээр дунд нь орсон шуулгаад гэдэг. Тий. Том болсон ер нь одоо том гадаас нэг хүү бүсгүй асуусан мэсэн. Айоо манай хүүхд том юм аа. Тэгээд очиод шууд англи доо орох болов уу? Эсвэл болов шууд нэг одоо сурж байгаа англи доо твшээд орох болов уу? Эсвэл болов ахад доошлоо сурах болов уу гэдэг чинь найзуудын туршлагаас харахад бол шууд өгсөн хүмүүс ч байлээ. Доод англинд өгөөд бас сургасан ч хүмүүс байна. Бас эсвэл болов хэлний бэлтгэл тустай явуулж байгаа зорилсон хүмүүс ч байлээ. Тэгээд эхлээ нэг жил хэлний бэлтгэл явуулж байгаа тгээ оруулсан хүмүүс ч байдсан лээ. Тэгэхээр яг та эдийн сонголтын л асуудал юм шиг үлээ. Түнс яг тэгнэ ингэнэ гэсэн бол ерөөсөө тийм заавар заавчлаад
дагах хэрэгтэй дүрэн бол байхгүй шүү дээ. За хамгийн сүүлд нь юу гэхээр нэгэнт ирээд ингээд сургууль сурж явах юм бол энэ Австрали улсын засгийн газраас сургууль сурж байгаа бүх хүүхдүүдэд одоо хоёр ширхэг $100 купон, а нэг ширхэг бас нэг $100 купон. Гэтэл нэг нь болохоор Active Kids гэдэг програмын, нөгөөх нь Creative Kids гэдэг програм. Тэгэхээр нэг нь $200, нэг нь $100 гэсэн нийтдээ $300 сургалт нь одоо Австрали сургууль сурж байгаа бүх хүүхд сурах эрхтэй гэдэг юм байна. Тэгэхээр бид хоёр ч гэсэн энийг бас сүулт мэдсэн байгаа. Тэгэхээр энд ирсэн байгаа хүмүүс мөртлөө бас мэдээгүй байж болно. Тэгэхээр PCYC гэдэг одоо цагдаагийн одоо залуучууд зориулсан нэг юм спорт цогцлбор байдаг. Тэгэхээр тэн дээр очоод тэн дээр membership нэлгээд дугуйлангууд байдаг хүүхдүүдийн тэрэндээ явуулаад дээрээс нь купоны ашиглая гэж хэлээд тэр купонаараа хүүхдээ одоо сургалтанд цуудаж болох нь вэ шүү. Тэгэад тэгээд манай хүслэн бас яа. Тийм, манай хүслэ одоо хоёр дугуйланд явж байгаа. Тэгээд дараагийнхаа хоёр дугуйланд бас ер нь сонгогдсон байгаа. Тэгээд дараагийнхаа бол тэр купоны ашиглахаар төлөвлөж байгаа. Тэгэхээр та ич гэсэн бас энд ирээд хүүхдээ илүү дугуйланд хамруулахыг хүсэх юм бол бас энийг судлаад үзээрэй гэж хэлмээр байна. А бусад энд байгаа эйжентчтэй гэж хэлэхэд бол өөр нөгөө өөр дугуйлангуудад ч бүжиг юу гэдэг нь тэр дугуйлангууд бас арай хямдхан хангамж их сайтай юм шиг надад санагдсан. Амралтын үеэр нь болохоор бас нэг $30 бас хичээл байдаг. А өдржөнгөө ингээд товлуулж өрөөд ийм активитинууд байдаг. Тэрэнд бас явуулж олно. Нөгөө хүүхдээ харах өнгөө хүмүүс юм уу тийм байх юм бол айлт харуулгаар нэг $25-$30 харуулж яхаар тэнд өгчүүл өдржөнгөө айгүй хөөрхөн өөрхөн юм хийгээд өмччих юм байлээ. А тэгээд бас нөгөө Монгол хүмүүс бас энд хүүхд харж өгдөг эмээ өвөнөр нь аччигээ харж байгаа эмээ өвөнөр бас харж өгдөг аа шүү. Тэгээд тэр нь болохоор өдрийн одоо 20 $20 одоо 25 энэ төр болсон баха. Тэгээ 25-аар хардаг хүүхдээ айгүй гоё хардаг, цаанаасаа хоолтой, унттай, тэгэл тоглоулна, баг хүүхэн баг цэцэрлэг шиг харж ханддаг. Тэг манай хүү бас нэг хүүхэн эмээ өвөтэй байдаг гэсэн. Тэгээ бүр яг жинхэнэ юм уу шиг ханддаг гэсэн. Тэгэл тэрэндээ бол бас бага насны хүүхдүүдийг бас харж өгдөг. Тэгээ тэгэхээр бас бага насны хүүхдтэй ирэх чам хүүхдээсээ хол байхыг хүсэхгүй байгаа хүмүүс бол бас аваад ирч болно. Бити санаа зовоо. Мэдээж хэцүү. Них гоёор бас бодож болохгүй, бас муугаар бодож болохгүй. Яг таныг яаж хүлээж авах бол бид хоёр мэдэхгүй байна. Дөрийн хувьд болохоор ханддаг, хандлагын хувьд болохоор ерөн хүмүүс бол ер нь нэг гадаадад нэг хэсэг амьдраад ажиллаад үдцэн байхад буцаад Монгол очих нь бол бас арай өөр өнцгөр юм нэг харах юм болов уу гэж боддог болохоор бид хоёр бол ер нь залуу чуудыг ирээсээ нэг ирээд нэг хитэн төвөрөг хийгээд бас амьдралд нь хэрэгтэй шүү дээ тийм шүү дээ. Түнс энд хэцүү, баг мөнгө хураахгүй гэж бол би бас тэгж хэлмээргүй байна. А мөн зөндөө хураагаад болгож байгаа хүмүүс байна. За тэгээд ирэх гэж хүмүүс байх юм болвол аль болох монголчууд олноор амьдртаг газар эхлээд ирсэн дээр хүүхдтэй үе бол ялангуяа хүүхдтэй харуулаа хоёр зэрэг ажиллах. А энд амьдртаг монголчууд байр жишээлж амьдртаг үе юм бэ? Байр шеэрлэж амьдэрдэг. За тэгээд яриадах юм бол мэдээлэл маш олон байгаа. Яриад байвал ерөнхийдөө зөндөө сэдв байна. Богнохон бичлэг болгоод оруулж болно. Гэхдээ та хэд маань бүр их мессеж бичүүл оруулна. За тэгээд цаашдаа яг юуны талаар мэдмээр байна? Австралид одоо ирэх гэж байгаа юм байх юм бол тэ юу судалж мэдмээр байна? Юу хэрэгтэй байна? Тэгээ тэрийгээ бид өдрөө бичээрэй, комент бичиж үлдээгээрэй. Комментиг болохоор хувийн мессенжер рүү бичгээр би тавир заримдаа гонш амжихгүй байгаа. Комментиг бол аль болох уншиж байгаа учраас комент хэсэгтэр бичиж үлдээгээрэй. Би тавир боломжтой хэрээрээ ингээд та бүхэндээ мэдээлэл хуваалцсан гэж бодож байна. А дээрэс нь манай YouTube болон бусад social media-гийн платформуд дээр байгаа аккаунтуудыг дахаа мартуузаа. Тэгээ бид хэд бас цаашдаа илүү олон зүйл, сонирхолтой зүйл хийхэд төлөвлөж байгаа. Тэрвээ бид хэд нөгөө хоёр дахь влогийг үтсэн бол бас ямар завгүй байгааг бас та хэд харсан байх. Тэгээ яг тэрнийхээ ажигаар бид хэдөө хичээгээ дамжуулна. Тэгээд та хэдийнхээ хүсэлтийг биелүүлээж үз эхний хэлжинд боловсралтын талаар, тэр сургуулийн талаар мэдээлэл бэлдлээ. Тэгээд бид хоёрын ярьсан зүйл бол зөвхөн хувийн туршлага дээр тулгуурласан гэдэг дахин хэлээ. Дээрээс нь энэ ярьсан зүйл маань таадаг маань тус нэмэр болно уу хаа гэж найдаж байна. За тэгээд дараагийнхаа влогоор юу яриулмаар за юу яриулмаар сайхан хатаач хамаа. Тэ юу хөөрөлд мөр байна. Тэргээ бичээрэй. Тэгээ баяр дээ.
Бай бай. Одоо хүүхдүүдэд онцлох бол нөгөө хэд манд оройтчихлаа. Окей. За бай. See you, bye bye. Яри.